За энэ хууль Локи хувь ер нь зөрчилдсэн юм зүйл яриад ах шиг байна. Төрийн залгамж чалаа гэж байгаа. Энэ тухайн гишүүнийн тухайн үед өргөн барьсан хууль одоо өнөөдөр улсын их хурлын өмч болсон. Энэ аль хэдийн төрийн бодлого болсон. Хилцээ зарим нь эхлээд явах гэж байгаа. Ажлын эсвэл нь гарчихсан. Тийм болохоор энэ төрийн та сая хэллээ шүү дээ. Төрийн залгамж чалаа гэдэг байдаг бол нэгэнд улсын их хурлын өмч болсон. Улсын их хурлын бодлого болсон хуулиудаа бас уцаах нь бол зүг ус байна гэж хэлэх гээд байгаа юм. За нэгдүгээр далаа ашиглах тухай хууль ажлын хэсэг нь гарцсан явж байгаа. Миний би яхлаад явж байгаа. Далаа ашиглах тухай хууль. Энэ засгийн газрын хэмжээнд бол дэмжлэг үзүүлээ явж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар засгийн газрын төлөөлөл буюу яамдын одоо орцж ирсэн ажлын хэсгийн хүрээнд бол энэ ажлыг бол хийгдэж явж байгаа гэдэг танд хэлье. Энийг одоо буцаамаар байна. Хоёрдугаар хэдийдэн хуулиуд багш байна. Эрдэн эсрэгний гишүүний өргөн барьж байсан зээлийн хүүгийн дээл хязгаарыг тогтоох болон мөнгөний мөнгө угаалтын хүлтэд тэнцэх тухай хууль гэж байна. За энэ арсан намаас нэр дэвшүүлсэн байна уу? Хаанаас нэр дэвшсэн байна хамаагүй энийг бид нэр уцаагаар нэгэрэгэд авчмаар байх юм. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дотор зээлийн хүү бид нэр бууруулна гэсэн том бодлого бид нар барьж явж байгаа шүү дээ. Саяхан бид нар мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэх явцад энэ зээлийн хүү бууруулахаас холбоотой маш олон сандуудыг гишүүдээс орж иж байсан. Гишүүдхээс илүү бүр ард иргэдээс орж исэн санал байж байгаа шүү дээ. Тэгэхээр энтэй холбоотой энэ хуулийг улам боловсруулгуу болгож шаашаа явуулах шаарлалтаа байгаа юм аа. Энэ Монгол улсын эдийн засгийг хөгжүүлэх, Монгол улсын эдийн засгийг улам түлхэц бий болоход мөнгөний нийлүүлэлт, мөнгөний бодлогын асуудал бол маш заашгүй шаарлалтаа. Тэр тусмаа зээлийн хүүг бууруулах бодлого бол бид нар нэн тэргүнд байгаа учраас энийг бол татаачаа гэсэн ийм санал байж байгаа юм аа. За энэ дээр арцсан намынхан бас нэг татаад авдгүй багтаа л гэж бас санал хэлэх гээд. За хоёрдугаар нөхөн өрчхөө дэмжих зохицуулалтын тухай хууль. Энэ өргөн барьсан хоёр гишүүн байж байна. Арднаас эд гишүүн, Саран Чимэг гишүүн хоёр гишүүн байж. Нэгдүгээр. Хоёрдугаар нөхөн өрчхөө удмын сангийн тухай асуудлыг бид нар өнөөдрөөс эхэлж ярихгүй бол энэ асуудал маань нэлээд хүндэрсэн байгаа шүү. Бид одоо 3 сая гаруй ард иргэдтэй. Тун удахгүй бид нар 5 болоо явчихна. Тун удахгүй бид нар нэг мэдхэд 10 сая болж. Одооноос нөхөн үржихийн талынхаа энэ асуудлуудыг бид нэр өндөрт тавьж энд эрдэмтэд судлаачтай оруулж ирсэн ийм том бодлогын одоо хуйлаа хэрэгжүүлээд явахгүй бид нар болохгүй байгаа шүү. Тэгэхээр би энийг бол бас тодмарг байж. За нөгөө тэр өрсөлдөөний тухай хууль. Мөн эдийн засгийн энэ тогтворжуулах эдийн засгийг зөв зөвтэй явуулах ажлын байр бий болгох ажлуудыг бууруулахад бол энэ монополистийн эсрэг энэ хууль бол маш чухал хууль. Одоо өнөөдөр бид нэг компани гэхэд зөвхөн төмс тариалтын 30% бид нар нийлүүлж байгаа гэж ингээд бахархаалгүй яж бас болохгүй шүү дээ. Цаана чинь төмсөө тариалаад аж ахуйгаа эрхлээд явах маш олон иргэд байж байна. Талх гэдэг чинь эн чинь хүнд үйлдвэр биш шүү дээ. Талхны үйлдвэр хөнгөө үйлдвэр. Маш олон ард иргэд жижиг үйлдвэр, жижиг дунд үйлдвэр талхаа үйлдвэрлээд одоо хороолол хотхнуудаа тижээгээд явах юм боломж олцсон ажлын байр бий болгох боломж олцсон жишээ байна. Яг ийм жишээгээр бид нар энэ монополчлалтай холбоотой өрсөлдөөний тухай хуулийг ингээд буцаагаад явуулаад явж болохгүй. Энийг аваад буцаж эргүүлж аваад дахиад сайжруулаад явах зайлшгүй шаардлага байна гэж би хараад байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол сая түрүүн бас хурлын дараагаас хэллээ. Энэ хуулийг дахиж нэг хилцүүлэгд нь оруулаад буцаж эргээд хараачаа гэж. Өчигдөр бид нар бүлэг дээр ярьсан буцаж эргэж харна гэсэн ойлголттой байсан одоо ингээд шууд ороод ирлээ. Тийм болохоор буцаа гэсэн саналтай байна. Баярлалаа. За бим доктор. Тийә. Энэ банк орнол. Энэ сая хэд хэдэн хууль ярьчлаа. За нэгдүгээрт нь 19 дараагийн 70 ашиглах тухай хуулийн төсөл. Энэ засгийн газар 2019 оны 10 сарын 17-нд өргөн мэдүүлсэн. Аа тэгээд ажлын хэсэг гараад ажиллаж байгаа үнэн тий. Аа гэтэл засгийн газар маань сая бас ингэж санал асуух гэдэг юм уу? Энэ одоо их хурал дээр өргөн мэдүүлсэн хилцүүлгийн шатнд байгаа. Хилцүүлгийн шатнд гэдэг маань анхны хилцүүлэг хил зэсгэн шийдэгдсэн гэж явж байгаа гэсэн үг шүү дээ. Эцсийн хилцүүлэг арай батлагдаагүй гэсэн үг. Энэ шатнд явж байгаа хуулиудаас татгах хуулиуд байна уу? Санаачилсан хуулиудаас асуухад 70 ашиглах тухай хуулийн төслийг бид татъя гэдэг санал өгсөн. Аа тэгэхээр улсын хурлын тухай хуулинд бол хууль санаачилгач хэдийдч санаачилсан хуулийн төлөө хилцүүлэг ямар шатнд байсан одоо татаж авах эрхтэй гэж заасан. За энэ хүрээндээ үндсэндээ бол засгийн газар маань хууль санаачилгач тэгээ хуулиа татаж авъя гэж байгаа учраас эннийхэн давуу татаж байгаа. А хэрэв хилцэл явж явах юм бол бас явцсан татчих хэрэгтэй байж байгаа. Тийм учраас юм байна. Шинэ бас бодлого бас анхаарах юм байсан байлгүй дээ гэж ойлгож байна. За
тэр зээлийн хүүгийн дээд хязгаарыг 10 дээр өчгдсэн. Энэ асуудал бол үндсэндээ бас манай Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт орсон. Сая бид нэрс засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр суулгасан. Улсын хурл бас хамгийн ихний хэлсэнд анхаарал бас бодлого гаргаад батлаад ингээд явж байгаа асуудал. Өөрөөр хэлэх юм бол энэ асуудал үндсэндээ шийдэгдсэн. Бодлого нь улсын хурл гаргасан. Одоо Монгол банк, засгийн газар энэ одоо бодлогыг хэрэгжүүл зээлийн хүүг бууруулах энэ үйл ажиллагаа аль хэдийн эхэлсэн явж байгаа шүү дээ. А тийм болохоор энэ хилэлцэх шаардлага өгөж эдийн засгийн байнгын ороос үзсэн юм байна лээ. Тийм учраас эдийн засгийн байнгын ороос энэ санал орж ирсэн юм шүү гэдгийг бас хэлье. За нөхөн үржихүг дэмжихүг зохицуулах тухай хуулийн төсөл дээр бол хууль санаасан гишүүд нь бас их хурлаар дахин сонгогддог учраас энэ үндслээр бас буцаасан гэдгийг хэлээ. За өрсөлдөөний тухай хууль. Энэ дэр манай Ганбаатар гишүүд эдийн засгийн байнгын ороос хариулч зүгээр байгаа. Саяны одоо зөэлийн хүү эднэр дээр энэ эдийн засгийн байнгын үндсэндээ оруулж ирсэн саналуудаар бид нэр хууль тогтоо хилч хууль тогтоомж төслөөс асыг гэсэн ийм одоо төслийг оруулж ирж байгаа. За баярлалаа. За хууль зүйн байнгын орондор Ганбаатар гишүүн. Эдийн засгийн байнгын орондор Ганбаатар гишүүн. 1 минут тодруулж. За баярлалаа. Маш богинохан хариулъя. Тэр зээлийн үүгийн дээд хязгаарыг гэдэг дээр 18% банкны одоо зээл 18 банк санхүүгийн байгууллагуудын зээл одоо 25 24% гэсэн залттай байсан. Тэр хуулийн бол ерөнхийдөө тэр шаардлагууд нь ихэнх нь амдирал дээр биелсэн байгаа. Бид нар чинь бүр жилийн 12% болох гээд өнөөдөр бол одоо Монгол банкны тайлбарлаж байгаагаар бол 15.7%-тай амдирал дээр байгаа. Тэгэхээр одоо тэр хууль бол одоо шинчилж одоо оруулж ирэхээс өөр одоо юу болсон гэж өгдөө эдийн засгийн байнгаар бол үзсэн. Тийм учраас шинчилээд сайжруулад ороод ирэхэд асуудлыг дахиж ярьж болноо. Би бол одоо хязгаар тавих нь зөвөө гэж үздэг хөө. За тэр өрсөлдөөний хууль гэж бол манай эдийн засгийн байнгын орон дээр бол багхгүй. Зөвшөөрлийн хуулийн асуудал дээр бол засгийн За гişүүд асуулт асууж хариулт авч